Залуучууд чуулга уулзалтанд хүрэлцэн ирсэн Өвөрхангай аймгийнхээ нийт залуучууд та бүхнийхээ энэ өдрийн амар амгалан айлтган мэндчилье. За, энэ удаагийн шинэ зууны залуучууд чуулга уулзалтыг бас Өвөрхангай аймагт үйл ажиллагаа явуулж байгаа одоо төрийн бус байгууллагуудтайгаа хамтраад энэ арга хэмжээг бол зохион байгуулж байгаа. Та хэдийн дунд одоо сугалаа явуулаад би 10 залууг Хятад улсын Жинийн хотын таван хоттой зочид буудалд Усан партийн аялалд одоо явуулах. Зал мөнгө хариуцаа. Би балетээр хичээллэдэг. Хүнд амархан дасдаг. Би харанхуйгаас айдаг. Өрийн сайхан хангай нутагтаа малчин залуучуудынхаа хотонд магадгүй одоо маш шинэлэг, хэний ч санаанд буугаагүй төгс сайхан хөтөлбөрөөр зохион байгуулах болно. Биднийг урт холын аялал бас дахин хүлээж байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Сайхан 90 хоног бэлгэнд өгье заа юу. Оройн мэнд залуучуудаа. Гадаа их гоё байна тий.